Энэ жил Таншиг наадмын одоо 103 жилийн дараа дахин сэргээж байгаа нь онцлогтой. Наадам бол сайхан болж байна. Гэхдээ бид наадмыг хийхдээ бол ер нь түүх соёлоо уламжлаа дээдлсэн тэгж хийж ивэл их зүгээр санагдаж байна. Ялангуяа энэ Таншиг наадмын бүхэн барилдаанд их сонирхолтой болж байгаа. Тэгээд одоо ингээ хоёрын даваа үзэх гээд ирчихэд байж байна. Тэг өглөө лам нарын ном хаялцхыг харсан. Босго сонирхолтой байсан. Тэг аваасан дэмбэ нийгмийн хуруутах тэмцээн бас олж байгаа гэсэн. Тэрийг бол хараахан үзэж чадаагүй. Ер нь ийм нэг түүх соёлын ардын өв боломж яс чаншлаа сэргээсэн наадмын талаасаа болоод их зүгээр болоо гэж бодож байна. Ихэн сайхан юм болж байна. Бүх барилдаж байна, морь уралдаж байна. Сур харж байна. Сайхан юм л үзлээ юм ээ чинь. За сайн. Аа даа ингээд ашиг наадмаа сайхан болж байна. Одоо тэгээд нийт хүмүүстээ баярын мэнд хүргэе тий. Таншиг наадам ч одоо манай чинь нэлийн удаж байгаа даа. Нэг 20 оноос хойш анх хийгдэж байгаа болохоор тийм ээ. Тийм. Одоо л анх юм таншиг наадам үүхэд бол сэтгэл өндөртэй шүү дээ тийм ээ. Хүмүүс бол нэлийн их бүгэн ч гэсэн аятайханд болж байна. Юм суглаан муглаа суглаад бүхэн их аятайханд болж чинь найраа майраа байх болохоор тийм ээ. Энд дэмэн мэмбинийхэн юу нэ аятайхан болж байна. Одоо ингээл бас жижиг донд өлдөрлөө дэмжиж юм үзгэл миний бас хөөргөнлөн болж лээ л даа хилээ үзэжтэй юм болж байна. Тий. За ингээ наадамч томдоо барим нэр гээ. За. Та баярлалаа.